За, анх удаа нэг заагаад үзье. Ямар хамаа энэ. А гэхдээ нэг зураг оруулаад ирье те. Энэ бол нэг хамаагүй, зүгээр ингэж байгаа л А4 мөргөө сонгочихно. Тэгэж оруулахгүй бол зураг ядаргаатай дийм. За, хамгийн амархнаас нь эхлээд алган хийнээс орж ирж үзнэ. За, ийшээ оронгуут л мэддгүүд нь бол лээр мээр ингээд түгжчихвэл амар идэв. За, одоо энийг хэн хээг одоо зуръя. Эний ч үзэг аваад зурвал амар бас. Гэхдээ дөрвөлжингээр л энэ бол дөрвөлжин байгаа болохоор дөрвөлжингээр зурч. Тэгээ ялгахын тулд арай өөр өнгө өгье. Тэгээд аль болох цэг шүүнцтэй байвал амар л даа. 5, за, энийг 6 гэл өгчвөл. За, 7-оор л өгч дөө. За, энэ хээг ингээд тэгш үнц дээр зурж үзнэ гэж тооцоолно. 5 хуваагаад 15 байна гэсэн үг шүү дээ. 3-ны дээр гээд. За, ингээд өөрөө ингээд тааруулчихсан юм байлээ. За, энэ дээрээс тэгээ тоо бодчих штэ. Тэгэл 15 гингүүтэл чи 21 гэ. 5-аар үнд чи 20 гэл өчнө. Тэр энэ дээшээ бол ингээ өсөж чинь. За, ингээд тааруулчих та. Одоо ингээд ногоон зураасууд нь ингээд мэдрээд идэв. За, нэг иймэрхүү зурчлаа гэхэд бас хэцүү л дээ. За. За. За, энийг ингээл ингээ бэлдсэний цаг дараа нь бол одоо анзаарвал нэг ийм tool байгаа. Нэр нэрийн ч нэг англи нэг сайн ойлгодоггүй л дээ. За, тэгэл шууд ингээ хийчихэд. За, энийг зурцсан, энийг л зурцсан байхад хангалттай шууд хуулаад болоо явчихна.. За, энэ хоёрыг дахиад нэгтгэнэ. Одоо ингээд сайн харуул, одоо ингээд энийг цаана ингэж нэг давталт өгнө гэж тооцоолоод үзэхэд нэг гингүү. Одоо харангуут л нэг их угаасаа анзаарагдана даа. Тэгэл энэ хоёрыг яаж давтах вэ? Эндээс нэг эндээс энэ хүртэл ингээд авчих юм бол давтчих юм байна те. Тэгж ойлгоол. За, тэгэл дахиад идэвхжүүлж байгаа л энэ төлөөр дахиад дарна да. За, одоо нөгөө нэг анзаарснаар бол A хэсэг болох энийг дарч байна. Тэгээд эндээс авах болоод идэвхжүүлээд устгаад явна. Энэ хоёр нийлэх юм бол яах гээд байгаа шүү дээ. Энэ хоёр нийлэх юм бол бидний энэ хийх гээд байгаа давталт нь болох гээд байгаа байхгүй. За, одоо ингээд давталт бол нэг юу яхаж явуулах юм байна. Эндээс хэмжээг харж байгаа 5 гэрэл явуулчих. За, 5 барагцаагаар ингээл. За, энэ хоёр бол ингээд нийлнэ. За, тэнгуут л одоо ингээд brush өгчдөг байхгүй юу? Энэ дээр чинь pattern brush гэдэг нэг ийм сонголт гарч ирдэг. Энийг дарчдаг юм аа. Тэгээд энэ бол ингээд энэ мэдээж рок дарчихна. Энэ хоёр чинь нийлнэ гээд. За, одоо тэгээд анзаарвал энэ хээ яагаад ийм хачин юм зурч байгаа гайхаж байгаа байх. Одоо энд бөөр их зуръя. Тэгээ энийг ингээ ярьдах. Одоо brush руу ороход энийг дарахад бол ийм юм гарч ирнэ. За. Эхний ээлжинд болох байх аа.